дээр миний хипхоп. Гурван гатуу гурван цохон миний хипхоп. Өрлж шангра шаадаг миний хипхоп. Офны дунд нь нортро шаадаг миний хипхоп. Чипитэд даур, алдаа бол эндэрлийн цаур. Алдавж ж жон, гичин нь торон. Дэдэн дол салаж, хамгий дом фом. Хардчуга хардч нь ол буру. Хардч ад чадгүй ол пистам нуру. Урлог яриа шаан миний хайжу сугур. Урлог чин их театр амир шам зин. Буру им яриагүй шүү. Кичин нь чараагүй шүү. Одоо дач бараагүй шүү. Одоо бол зүсэгтэй пистагийн зүсэгтэй дуу. Чипитэд даур, чипитэд даур. Шудун асуудалтай шуу шай гэдэм а. Харин зүхгүй саун чи хэл таан хамаа. Бодолдохын байхгүй сүл холбутын утар зангтан. Бараг онгод өрөө инчи шааж үдэм а. Харан хуру шаалла малла. Хэдэн арун цагасыгэ хүүг чигэ шаан. Намаг дуулахын саад болох хэвчэдгүй ма. Харху дугай шаан хам бокт миний дош. Гэчин үд гоин шаан тархин бүр хог шаан. Үлс бол мүнг үтхэн шингэн болгон журсхалд тоти хор түв. Сух пистанар. Чипитэ дау. Чипитэ дау.